Шинжилийн баяр бол цагаан сарын баяраар хүнсний бүтээгдэхүүний хэрэглээ эхсдэг. Шинэ он солигдох баяраар хүүхдүүдэд ахトゥ хамаатан садан аав ээж нь за ажлынхаа газраас гихмтэр олон төрлийн бэлэгнүүд цуглаж ирдэг. Хүүхдүүдийг баярлуулж байгаа хэрэг боловч боолттой бэлэгний чанар за наазах нь хугацаанд дуусан гихмэт эрсдэл их байдаг байна. Иймээс хүүхдэд бэлэг авах гэж байгаа бол үзэгч та ядчил хугацаа за ер нь бол гол асуудал яг энэ дээр байдаг л да. Ягаад гэвэл хүүхдийн одоо худалдааны төвөөд хүүхдийн бэлэг гээд бөөнөр нь боочдаг энэ дээр хүн тэр болгон нөгөө шашхын үзээд байх боломж байхгүй харагдахгүй ингээд жишээлбэл одоо зүгээр дэлгүүрт ороод бид нар хүнсээ авахта зүгээр шууд үнийг хараа шүүрээд авчих биш тэрийг авзээд ямар ч байсан тэн дээр ядчил хугацааг нь харах хэрэгтэй болчиход байгаа юм л да. Тэгээ хугацааг нь харан дээр нэмээд хадгалагдаж байгаа температурыг нь харна, гормыг нь харна. Гэх мэтээр ингээд хэрэгдэгч маань өөрөөсөө их голж анхаарч явах хэрэгтэй байгаа. За бид сурвалжлаг бэлгэх үед томоохон сүлжээ дэлгүүрүүдээс боосон бэлгнийхэн чанар баталгааг асууж сонирхсан юм. Зарим томоохон сүлжээ дэлгүүрүүд асуултанд хариулт өгөхийг хүсэж бол за Эвридийн сүлжээ дэлгүүр бидэнд дараа хариултыг өглөө. За манай энэ Эвридийн сүлжээ дэлгүүр бол жилийн жилд дандаа Европ болон Франц, дээрэс нь Япон одоо бараг бол байнгын орулж ирдэг. Тэнд бол ямар ч хугацаа дууссан болон барааны хадгалт хугацаа дууссан хүүхдэд хортой тийм ямар ч хүнсний бүтээгдэхүүн зарж борлуулдггүй. Ер нь бол айгүй их сайн дандаа шинжилгээний өчгтэй тийм бараг борлуулж байгаа. Томоохон сүлжээ дэлгүүр бол зах худалдааны төвөдд зарагдахгүй үлдсэн хугацаанд дууссан бараагаа зарах тохиолдолд шинжилгээний баяр үеэр гарч ирсэн юм. Иймээс хяналтын байгууллагаас томоохон баяруудыг төхүүлж гинтийн шалгалт үйлчилгээг зохион байгуулдаг юм. Энэ жилч гисэн шалгалтыг нийслэлийн болоод улс дүүргүүдийн мэрэгжлийн хяналтын байгууллагаас явуулж байгаа гэдгийг хэлж байна.